бас үүдэг чи. Миний сонголт эх орны эрүүл яаж ялцдаас болно. UBS Listen хамтаага үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ шинэхүү өглөө кофе цай нэвтрүүлэгтээ хамт эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ өнөөдөр хүрэлцэн ирсэн зочноо та бүхэндээ танилцуулъя. За, Манна компани захирал болгон хүрэлцэн ирсэн мэн танд өглөөний мэнд төргий. Өглөөний мэнд төргий. Тиймээс дээрэс нь үзэж байгаа бүхэл хүмүүстээ өглөөний мэнд төргий. За, тэгэхээр сайн явж ирсэн үү? Монголд маш хүйтэн байна. Тийм ээ. Би Солонгос улсад ажиллаж амьдардаг байгаа. Тэгээд энэ удаад бас Монголдо ирсэн байна. Тэгээд их хүйтэн байна. За, тэгэхээр бас Манна компанийхаа бас танилцуулгыг тий өнгөрсөн жил бас юу хийв? Тэгээд компанийхаа бас танилцуулгыг үзэгчдэд хэлж өг. За, манай компани болохоор Маннам гэдэг солонгосоор уулзалт гэсэн нэртэй компани байгаа. Тэгээд манай компани бол Манна гэдэг одоо увсын ягаан жамц давсыг одоо үйлдвэрлэж эхэлсэн байгаа. Тэгээд ер нь бол компани маань 2 дахь жилдээ үйлдвэрлэж байгаа. Тэгээд бас супермаркетуудаар худалдаалж байгаа. Одоо бит сайн давс увс аймгийн ягаан жамц давсыг үйлдвэрлээд зарж байгаа. Тэгэхээр бас энэ Манна гэдэг энэ одоо ягаан жамц давсыг үйлдвэрлэх бас нэг шалтгаан байгаа. Тэгэхээр бас тэр ямар шалтгаанаас тий яагаад энийг үйлдвэрлэх болсон юм бас тэр талаараас үзэгчтэй танилцуул. Бид нар бол Солонгост одоо бас сайн үйлсийн аяныг хийх одоо халуун сэтгэлтэй солонгос хүмүүс энэ байгууллагатай хамтраад Монголд байдаг одоо хэцүү хүнд амьдралтай 30 одоо хүүхдүүд 30 одоо айлэр хүүхдүүдийг сар болгон бид нар одоо дэмжлэг өгдөг байгаа. Тэгээд тэр хүүхдүүдэд сар болгон юу хэрэгтэйг нь одоо тийм ном дэвтэр эсвэл одоо хоол хүнс ямар нэгэн зүйлээр нь хангадаг тийм одоо өвлсийг 16 оноос эхлээд хийсэн байгаа. Тэгээд хийж ягаад хүнээс ингэж дандаа мөнгө авах ч юм уу тий одоо дэмжлэг авах биш өөртөө бид нар сайн бүтээгдэхүүн үйлдвэрлээд бас нийгэмд ажлын байрыг хангаад тэгээд дээрэс нь энэ сайн бүтээгдэхүүнээ борлуулад инүүгээрээ хүүхдүүдэд одоо бас энэ ашгаар нь туслая гэсэн зорилготойгоор одоо Манна давсыг үйлдвэрлэж эхэлсэн байгаа. Тэгэхээр бас энэ давсыг үйлдвэрлснээр бас ажлын байрыг бий болгож гин тэгээд бас энэ одоо цугларж байгаа мэдээ тэр одоо давсыг худалдаа авалт хийж байгаа бас хүмүүст бас баярлах хэрэгтэй. Тэр хүмүүс бол бас бидний хийж байгаа та бүхний хийж байгаа энэ сайн үйлсийн аянд бас зориулагдчихж байгаа шүү гэдгийг бас хэлхэн зүг юм болов гэж бодож байна л та. Тийм, маш их баярлалаа. Тэгээд бид нар яг коронавигийн хүнд хэцүү үед яг энэ давсны ажил эхэлсэн байгаа. Тэгээд техник төхөөрөмж одоо Солонгосоос явуулаад Монголд эхлээд мэдээж бас амаргүй байсан. Тэглэж гисэн халуун зориг байсан учраас энэ бүхнийг хийгээд Монголд яг коронавигийн үеэр ажлын байр бас хүмүүст тодорхой хэмжээнд хангаад тэг дээрэс нь сайн давсыг ингээд үйлдвэрлээд тэг матуудаар зарахад ингээд олон сайхан сэтгэлтэй хүмүүс бас хамтарч хийж ганцаараа бид нар чадахгүй шүү дээ. Тэгээд маш олон хүмүүс тусалсан. Тэгээд бас ингээд матуудаар зарахад олон хүмүүс бас худалдаж аваад маш ам сайтай гэж ярьдаг. Тэгээд ам сайтай аюу сайхан давсан гэж аюу ам сайтай дуртай болсон. Одоо байнгын хэрэглэгч гэж байгаа. Тэгээд тэр худалдаа авч байгаа хүмүүстэй ч гэсэн маш их баярлаа. Та нарс Монголын ирээдүй болох хүмүүстэд маш их тусалж байгаа шүү. Тэгэхээр бас жил болго өнгөрсөн жилээс хүмүүстэд бас тусламж үзүүлж тээ бас тодорхой хэмжээнд мэдээж манай Монголын улирал маш хүүтэн учраас тэг хүүтний улиралтаас тэр бас нэг онцгой бас тэ тусламжийг үзүүлсэн байгаа. Тэг өнгөрсөн жилээс бас тэр одоо үйл хэрэгийг бас явуулсан одоо дүүрс бас явж байгаа юм л та үзэж байна. Тэг ер нь бол бид нар сар болгон тогтмол хүнд хэцүү амьдралтай хагас өнчөн 30 хүүхдүүдэд сар болгон одоо мөнгөний хэлбэрээр тусламж үзүүлдэг байгаа. Энэ бол 16 оноос эхэлсэн. Тэгээ түүний хажуугаар бид нар цум болон өвөл онцгой өвлийн уйралт бас хэцүү байдаг тийм ээ. Тийм учраас өвлийн уйралт бид нар бол хүүхдүүдийн гэрээр явж тэр амьдралтай танилцаж дээрэс нь нэг сарын идэх хоол хүнсийг нь тараана. Бас дээрэс нүүрстэй одоо нүүрсээр бас тусламж өгдөг байгаа. Тэгээд өнгөрсөн жил жишээлбэл одоо Campus Corsaid гэдэг олон улсын байгууллага залуу чадвар хандсан олон улсын байгууллагын
одоо яг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд рүү хандсан тэр үйлчлэлийн хүмүүс одоо Солонгос улсад 16 хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг Солонгос улсад аваад ирэхэд бид нар бас мөнгөн хэмжээний тусламж зардал мөнгөнд нь нэмэрлсэн байгаа. Дээрэс нь бас Монголд ирээд төвлөө улиралд ирээд олон айл өрхүүдээр 1167 айл өрхөд нэг сарын идэх одоо хоол хүнс болон яг тэр коронавигийн бас хэцүү үеүүдийн юм гараагүй ааш тийм ээ. Тэгээд хоол унд бас нүүрсээр тусалсан байгаа. Дээрэс нь толгойн хогийн цэг дээр үйлчлдэг бас хогийн цэгийн хүүхдүүдэд үйлчлдэг байгууллагатаас хоол хүнс тэмцүүлэр бас бид нар тусалсан байгаа. Тэгэхээр бас Солонгос улсад байдаг бас тийм Монгол улсын төлөө тийм Монголын ирээдүйн хүүхдүүдийн төлөө бас ингээд зүрх сэтгэлээ зориулаад бас ингээд тусламж үзүүлдэг маш олон хүмүүс байгаа гэж сонссоо. Тэгээд тэр хүмүүс гэсэндээ маш их талархаж байна. Тийм манай Монголын одоо нөхцөл байдал мэдээж хэрэг өвлийн улирал маш хүнд хэцүү байгаад мөн хүнд хэцүү амьдралтай хүүхдүүд гэсэн маш их байгаа. Тэгээд тэр хүүхдүүдийг одоо 16 оноос хойш 30 хүүхдүүдийг яг ингээд тий харгалзаад яг ингээд одоо гэр бүлийн хүмүүс шиг ингээд байдаг байгаа. Энэ дээр бас нэмэгдсэн гэж сонссон. Хүүхдүүд шинээр тэгээ ингээд энийг бид нар болохоор энэ одоо сайн үйлсийн аян гэж хэлж байна тийм ээ. Энэ үйлчлэлээ бид нар бол living одоо үйлчлэл гэж нэрлэдэг байгаа өвлийн үйлчлэлээ хоолсон үнсээр хангахтай. Тэгээ яг бас манайхны дунд юм ойлголт өгдөг штэ зүгээр байгаа хүмүүст ягаад туслаад өгд юм бэ? Ажил их боломж нь олохгүй ч гэдэм юм уу. Гэхдээ ингээд харах юм бол хүүхдүүд айгүй их өртдөг байгаа дунд нь бид нар бол томчуудад нь хандаж тийм туслаад байгаа биш. Яг ингээд нэгэнтээ одоо ээж аав нь архинд орцсон ч юм уу янз бүрийн байдал байгаа шалтгаантай. Тэгээд тэр хүүхдүүд бол сар олгоо үсэхтэй даарах эсвэл одоо сургууль соёлдоо хоцрогдох эсвэл юм тэтгэр номоор дутах иймэрхүү тэр маш хэцүү хүнд байдалд нь бас нэмэр болох үднээс байнгын Монголд байгаа бас ахлагч тэг янз бүрийн хүмүүс бас адилхан халуун сэтгэлтэй хүмүүс хянж тэр хүмүүстэд яг сар болго юу хэрэгтэйд нь тусалдаг байгаа. Тэгээд тэр 30 хүмүүстээс бас зарим нэг хүмүүс хасагддаг байгаа. Тэгэнгүүт бид нар бас зорилттой бүлгийн энэ хүмүүсттэй нэмж бас хүмүүс авч шалгаруулад тэгээд энэ жил бас шин орсон 5 хүмүүсийн хараа энэ үйл бас ирээд тэр айл өрхтэй нь танилцаад ямар амтралтай нь яг газар дээр нь танилцаад бас баг зэргийн тусламж өгөөд эхлүүлж байгаа. Тэгээд Солонгост тийм Монголын төлөө гэсэн халуун сэтгэлтэй, сайхан сэтгэлтэй тийм хүмүүс өөрсдийн бас хөдөлмөрлөж олсон цалин мөнгөөсөө бас урамшуулж тэ хүүхдүүдэд тусалдаг байгаа. Тэгээд онцгойлон бид нар бас хүмүүсээс дэмжлэг авахаасаа илүү өөрсдөө сайн зүйл бүтээгээд тэгээд бас энийгээ борлуулад эннийхээ ашгаар хүүхдүүдэд дэмжий гэд бодсон байгаа тийм. Тэгэхээр мэдээж яг бас бүх зүйл сайнтай муутай зүйл байгаа тэгээд яг одоо бас танаа одоо энэ сайн үйлсийн аян хийж байгаа хүмүүс бол яг одоо хагас өнчин тэгээ бүтэн өнчин хүүхдүүдэд бас энэ сайхан үйлчлэгээ үзүүлдэг гэдэг үйлчлэл хийдэг гэдэг нь бас онцлогтой юм болов. Мэдээж одоо нас бид гүйтсэн том хүмүүс бол ажил төрөл хийгээ тэ бас хажуугаар нас ажлын байр бэлдэж байгаа тэнд бас ингээд ажиллах боломж бас байгаа юм байна. Дээрэс нь яг ингээд нийгэм дээр яг ингээд тэ мөнгө ингээд тусламж үзүүлээд ахаар хүмүүс ингээд ерөнхийдөө тэ ингээд бэлэнчлээд байдгаа гэсэн юм бас яриа байдаг л да. Тэгэхээр тэр нь бас яалтчгүй хэцүү хүнд яг амьдралтай хүүхдүүдэд тусалж байгаа гэдгээр маш онцлог байна. Тийм. Манай бас Маннам компани Манна давсны зорилго бол ирээдүйд Монголын одоо ирээдүйн хүүхдүүд рүү хандсан байгаа хамгийн гол нь тийм. Тэр хүүхдүүд хүсэл мөрөөдлөө алдахгүйгээр тийм энэ хэцүү хүнд амьдралд ганцаараа биш шүү тийм. Хүсэл мөрөөдлөө алдахгүй ирээдүйд хэрэгтэй хүн одоо лидерүүд болохын төлөө бас янз бүрийн бид нараас суралцж гэн тийм янз бүрийн бас сургалтын багш нар бас байгаа манай тэр Солонгост хамтарч байгаа хүмүүс тунд тэгээ яавал те хүүхдүүдэд химэл оюун ухааны одоо тийм салбарын багшч байгаа те тэгээ яавал одоо энэ хүүхдүүд одоо нарны энергич гэдэг юм уу ингээд им хэрэгцээгээ хангах уу яаж гэдэг юм уу янз бүрийн зүйлийн хичээл орох талаар ч юм уу ер нь ингээд цаашдаа дандаа ер нь хүүхдүүд рүү чиглэсэн учраас тэр хүүхдүүдийн хүсэл мөрөөдлөө алдахгүй цаашд нь туслах замаар тийм зорилготой байгаа бид нар. Ирээс яг төрөө жил бас манай нэвтрүүлэгт бас өргөдөж орж ирсэн л да. Тэгээ тэр үеэс яг одоо энэ манна гэдэг давс одоо ягаан жамт давсыг худалдаалж эхэлсэн. Гэ бид нар бас одоо таны бас биелгэлсэн хэрэгжилж үзсэн тий унхээр яг одоо тий байгалийн гаралтай гэдэг юм чинь цаанаасаа яг өөр үед юм байна тий тэгээд дээрэс нь одоо коронавигоос улбалаад ер нь бол хүмүүс маш их одоо эко юм хэрэглэх болсон тий тэгээд амьдралын хэм маяг гэсэн ерөнхийдөө эко болж гин тий хэрэглэж байгаа
бүтээгдэхүүн дээрээс нь савлгаач гэсэн тийм эко болж байгаа шүү дээ. Тэгээд тэр нь бол байгаль ээлтэй байна гэдгээрээ бас онцлог байгаа. Тэгээд тэр бас одоо яг хэлэхдээ ингээд яг шалтгаан нь бас тэр үес юм болов уу гэж бодож байна л да. Тэгээд эко юм үйлдвэрлэх нь таны эрүүл мэндэд цааштай гэсэн тийм ирээдүйд хэрэгтэй байдаг болов уу? Манай давсны хувьд бол яг бусад давснаас онцлох зүйл гэх юм бол бид нар одоо давсан бол маш сайн угааж цэвэрлсэн байгаа. Тэгээд сайн угааж цэвэрлсэн учраас усан дуусах гээд одоо хог хаягдтал маш бага тунгалаг гарч ирнэ ус маань. Тэг хамгийн гол нь сайн зам давс тэ усаас тэр яг очиж бид нар олборлож авчираад тэрийгэ бутлаад тэ ингээд үйлдвэрлээд маш их угааж цэвэрлээд Солонгос улсад бас хоёр удаа одоо эрүүл мэндийн одоо нөгөө юунд оруулсан байгаа. Эрүүл мэндийн комисд оруулсан байгаа. Тэгээд шалгалтаар сайн гарсан байгаа. Тэгээд ерөнхийдөө сүүлийн үед дэлхийд дахинд бас одоо Япон Солонгосын хувьд ч гэсэн тэгээд далайн давс хэрглэж байгаа. Тэгээд далай дээр одоо пластик хог хаягдтал те микро одоо хог хаягдлууд давсан гэх ясуу учраас маш их анхаарал татаж яригдчихж байгаа. Тэм учраас манай одоо уулын ягаан жамт давс бол эрүүл мэндэд сайн бөгөөд тэг бид нар бас тэрийгэ тэгээд өөрөө чи хэлсэн шиг те коронавигоос эхлээд хүмүүс эрүүл мэндэд их анхаарах болсон байна. Хамгийн сайн зүйлийг хэрэглэхийг хүсдэг болсон байна. Эко зүйлийг хэрэглэхийг хүсдэг болсон байна. Дэлхийн нийтээр бас ESG гэдэг одоо те хөдөлгөөн урд нь бол хувь хүмүүс юм уу одоо те сэтгэл нэгдсэн хүмүүс ингэж тэмцэж эко те ийм байдлыг байгальд одоо ЭЛТ гэдэг тэмцэл явагддаг гэсэн бол одоо ESG хөдөлгөөн энэ бол бүр нийгэм даяараа те одоо бүр бүхэл байгууллагуудад бас энэ онцгой үүрэг болсон ийм хөдөлгөөн болсон байна. Тэм учраас манай маннад авсч гисэн бүхэл зүйлээрээ одоо энэ ESG-д оролцож үнэхээр энэ төр байгальд ээлтэй сайн давсыг хүмүүст хүргэж тэг зөвхөн одоо Монголдооч биш те цаашлаад одоо глобал дэлхийн дахин лөө бас Монгол давсыг бас гаргах хэтийн зорилготой байгаа тийм. Тэр бас Солонгос улсад бас худалдаалах бас зорилготой байгаа. Тэг ер нь бол бид нэр Солонгос улсад одоо тест маягаар худалдаалж үтсэн байгаа. Тэгэд энэ жилийн энэ жил бол одоо Монголдо одоо борлуулж байгаа матуудаар мартуудаар тэгэд ирэх жил болохоор Солонгос улсад бас бид нар эхний ээлжинд те Солонгос улсаас эхлээд борлуулахар зориод одоо үйлдвэрлэж байгаа тийм. Яг Солонгос улс мэдээж хэрэг одоо техник технологи те одоо шинэ одоо ямар нэгэн идея гаргахтаа маш одоо те сайн байгаа. Тэгээд одоо энэ манай Монгол давсыг гэсэндээ бас өөр ямар нэгэн бүтээгдэхүүнд бас ашиглана гэсэн бас нэг юм сонсогдчихсэн л таа. Тий. Бид нар яг одоо 24 оны зорилго болохлээр Солонгос улсад одоо манай давсаа зархаар одоо үйлдвэрлэж байна. Тэгээд дээрэс нь цаашлаад зөвхөн давс биш одоо юм сүүлийн үед одоо шүдний оо гэхэд одоо шахаад хүн ингээд шүдэ угаагаад хаягтлаар тэр шүдний ооны сав интертэй байгальд ээлгүй болж бас айгүй тийм асуудал хөндөгдөж байгаа. Тийм учраас зөнгөр ингээд юм савн дотроос задлал амндаа игээд яг богшигч ажиллаад ажилчаад ингээд шүдэ угаадаг тим одоо оо бас үйлдвэрлэгдсэн байлээ. Тим учраас бид нар бас цаашдаа тэр оонд ч гэсэн одоо Монгол ягаан жамт давсаа оруулаад давс чинь бас нөх шүдийг бас бактериас хамгаалж тэ цэвэрлдэг учраас тэр оонд ч гэсэн одоо оруулах зэрлэгтэй эрэгдэж байгаа. Тэг манай Монгол ч гэсэн тэг магадгүй бас иймэрхүү тийм одоо бизнес хийдэг хүмүүс бас хийж болох зүйл байнг гэж бодож байна. Яг тэгэхээр бас бүх одоо энэ пластик бүтээгдэхүүнүүд бол ер нь бол байгальд маш хортой гэж үздэг учраас одоо ер нь ингээл эхнээсээ ахуулаад баг багаар одоо бүх юм эко гэж үйлдвэрлэдэг болсон байх тийм одоо кофений одоо аяг жишээлбэл тийм тэрийг бол яг эко байгальд ээлтэй байгальтаа маш хурдан уусдаг ийм зүйлээр хийж байгаа. Тэгээд шүдний оо гэсэндээ ер нь бол бас яг одоо их сонирхолтой санагдчихэж байна тийм богшиг хэлбэртэй хийгээд тэр нь одоо ингээд яг шууд угаагдахаар байна гэж тийм тэгээд шүдний угаагаад тэр чинь бас давс ас амны хүндийн бас маш сайн цэвэрлж өгдөг аа бактери эсрэг байдаг тийм бас ер нь бол давстай оо энтер тиймэрхүү зүйлүүд их байдаг тийм утгаараа бид нараас шинэлэг тэр шүдний оонд ч ихсэ оруулаад тэгээд үйлдвэрлээд цаашлаад тийм зарах гэж эрхчлэлийн төлөвлөгөөнд бол маш олон зүйл орсон байгаа болов гэж байна. Эрхчлэл ер нь бол тийм Солонгос улсад гаргаад борлуулалтаа хийн бас Монгол давсыг таниулж
тэгээд бас цаашлаад глобал дэлхийд дахин бас Монгол улсын давсыгаа бас сурталчилж гаргах бас сонь юу ихтэй төлөвтэй байгаа тийм. Хамгийн гол нь хүүхдүүдэд бас энүүгээр дамжуулаад Монголын ирээдүй болсон хүүхдүүдэд хүч өгч тийм. Хүсэл мөрөөдлийг нь алдуулахгүй төлөх бас зорилго байгаа. Тэр нь бол бидний насан турш нийгмийн хариуцлага үүссэн хүмүүсийн хувьд үүрэг юм болов уу? Бас амьдралын утга учир юм болов уу гэж бодож байгаа тийм. Тэр үзэж байгаа үзэгчд маань гэсэндээ энэ маннаа гэдэг энэ ягаан жамт завс тийм яг Монголын хөрсөн дээрээс маш сайн цэвэршүүлээд ингээ гаргаж авч байгаа юм сайхан эрүүл эко давс байгаа. Тэгээ энийг бас худалдаа авалтанд энэ худалдаа авалт хийж байгаа хүн бүр бас бодох хэрэгтэй тийм энэ бол Монголын одоо бас энэ хүүхдүүдийн ирээдүйд бас зориулагдаж тийм сайн улсын аянд би ч гэсэн оролцож байгаа шүү гэдэг үтнэс худалдаа авалт хийх юм бол тийм маш гоё одоо хүн хэн болгон бас ингээл тийм би одоо ийм одоо сайн улс одоо хандив өгмөр вэ гэдэг юм уу тийм үгийч гэсэн бас нэг ингээд өөрсдийн ч гэсэн амьдралын бололцоо боломж бас байхгүй юм хүмүүс ч вэ өөхийг хүсэж байгаа маш олон хүмүүс байгаа. Тэгээ энэ хүмүүс маань бас яг тэр үгээр дамжуулаа тий өөрсдөө эко бүтээгдэхүүн хэрэглээд өөрсдөө тэрэндээ бас тий сэтгэл хангалуун энэ хүүхдүүдэд туслаж байгаа шүү гэд бас ингүүл маш гоё санагдчихэ. Ер нь сүүлийн үед одоо тий мэдээж Европ хаа сайгүй одоо хүмүүс сүүлийн үед бол миний худалдаж авч байгаа зүйл бий сайн уу тий ямар вэ тэгээд үгээр дамжуулаа цаана компани нь одоо юу хийж байна вэ тий энүүгээр дамжуулаад хаашаа миний одоо орсон юм хөрөнгө оруулалт болж байна гэдэг дээр бас илүү сайн анхаарал тавьдаг тийм нийгмийн хариуцлагатай хүмүүс бас их байгаа тийм ээ. Тийм учраас бас цаг зав нь болохгүй сэтгэл нэмэгдлээд явдаг ч гэсэн одоо хэцүү амьдралтай хүмүүсийг хараад сэтгэл нэмэгдлээд тусалж чадахгүй явдаг ч гэсэн өөртөө хэрэгтэй бүтээгдэхүүнийг худалдаж авангаа одоо бусдаас илүү онцгой сайн бүтээгдэхүүнийг хэрэглээд эрүүл мэндтэй анхаарангаа дахиад одоо Монголын хэцүү байгаа хүмүүсүүдэд тийм ээ бас энэ ингээд тусламж болж байгаа өөрөө хэлснээр тийм сайн үйлсээ аянд ингээд үнэхээр бас хувиа оруулах гэсэн үг тийм учраас манайх одоо ийм атаас бусад бүх салбарт одоо дэлгүүршүүдтэй намынгийн бүх салбар одоо дараа нь одоо гарах бах тийм манай шоколад бог нэмжээр гарах бах тэгэд ийм атаас бусад бүх салбар намынгийн салбарууд эфэс тийм наран гэд иймэрхүү дэлгүүрүүдээр худалдаалагдчих байгаа та бүхэн үнэхээр их худалдаж аваарэ. Яг нөгөө би бас одоо яг хэрэглэгч байна л та тийм яг давсыг хэрэглэж байгаа хэрэглэгчийн хувьд бол яг эко бүтээгдэхүүн цаана нэг юм тэгээ чанартай хэрнээ маш удаан хэрэглэгддэг юм лээ нэг уутан гэхдээ маш удаан хэрэглэгдэн тэгээд жоохон орж байгаа юм хоолыг маш гоё амттай болгодог ийм байлээ л тэг. Тэгэхээр бас үзэгчд маань гэсэн хэрэглээд үзэрэй гэж хэлнэ. Манай давс маш их баг хэмжээгээр ордог. Цай хоолн тэг баг хэмжээгээр ордог гэрнээ маш зөөл. Одоо солонгосууд бол бас их дуртай байгаа. Маш зөөлөн амттай байна. Гашуун амт байхгүй. Зөөлөн хэрнээ жоохон ороод маш их амтлаг болгож байгаа. Тэг хамгийн гол нь маш цэвэрхэн, сайн угааж цэвэрлсэн учраас тэг тийм учраас айгуу тийм хүмүүсийн ам сайтай байгаа. Авсан хүмүүс нь дандаа авч байгаа тийм. Тэр нь бас их баярлж байгаа. За тэгэхээр хойлоос эргээд бас сайн улсын аянгийнхаа бас сэдвүүрөөр орё гэж бодож байна л да. Мэтэж одоо энэ сайн улсыг ингээд хийгээд ирэхээр тэ олон жил бас хийж гэн. Тэгээд хүүхдүүд маань бас тэр 16 оноос тэ бүр өмнөөс хийж исэн болохоор тэр хүүхдүүд маань ингээд том болж байгаа. Эргээд бас эргээгээд нийгэмдээ ямар одоо сайн улс тэ мэтэж хийх одоо ийм зоригтой болж байгаа болов уу гэж бодож байна л да. Тийм ер нь бол анханасаа эхлээд их сургуулаа төгсөөд бас нийгэмд одоо гарсан хүүхэд энэ төр байгаа гарч ирсэн. Тэгээд бид нар бас анхны үрч юмсгий маш их баяртай байгаа. Тэгээд тэр хүүхдүүд ч гэсэн өөрийнхөө авсан тусламжийг тийм ээ дүүнартаа дараа хизээ нэгэн цагт эргүүлээд хариулна гэж бид нар бас их найдаж байгаа. Яа тэр хүн өөрийнхөө өнгөө авсан юм буцаагаад өгдөг тийм ээ. Тэгээд тийм учраас хүүхдүүд бас хитээгээр ингээд сар болгоны энэ цогцолтгүй бай. Одоо тийм ингэж дэмжлэг орно гэдэг бол маш их жоох ихлүүлэл хайчих юм биш те удаан хугацаанд ингээд явагдаж байгаа энэ маань үйлчлэл манаас маш их үнцэн те тэгээд хүүхдүүдэд бас маш их тос олж байгаа тийм тэгээд тэрийг харахтаа аягүй их баяртай байдаг. Энэ жилийн хувьд одоо яг ингээд бас те одоо өөрсдийнхөө бас тусламжийг үзүүлэхээр бас солонгосоос хүрэлцэн ирсэн байгаа шүү дээ. Тэгээд ямар хөө байна маш хүүтний яг
яг цаг хугацаанд хүртэл ирсэн байна. Тэгээ маш хүтэн солонгос чин хас 16 болонгод бүх тэгээ одоо нийтийн хэвлэл мэдээллүүдээр буу юм болоо. Тэгээ одоо хүтэрл бараг байгалийн гамшиг боллоо энэ гэж тэгээ ингээд ийм юм зар болж байна гэж солонгос хүн тэгж хэлсэн байгаа. Гэтэл Монгол бол хасах бараг 30 ингээд тэг хамгийн гол нь энэ бензин тэгээ бензиний асуудал машинуудын зогсож байгаа байдал айгүй хэцүү л байна л да. Тэгээд одоо бүх юм урд нь бол төгчрэлт яана гэдэг байсан бол одоо дээрэс нь бензин дээр бүр ингээд асуудал үүсчихэнгүй төгчрэл мэн баг баярлахаар юм байна. Баярлах нь ашиг тий. Тэгэхээр би бүх юм биднэрт өгөгддөг бэлэг юм байна. Тэгээд бүх юм юм мэдээчийн юм биш юм байна гэдгийг айгүй их ойлгосон л да. Тэгээд бид нарыг хэрглэж байгаа агаар ус тий бүх зүйл бол одоо үнгүй өгөгдөж байгаа мэдээч ингээс то гэсэн юм биш юм байна. Маш үнцэнтэй юм байна. Бүх зүйл талархалтай зүйл юм байна гэдэг илүү их мэдэрч байна. Тэгээ хурд энэ асуудлаас дуусаасай бас гэж бодож байна. Олон тэгээ Монгол улсаа. Монголд ч гэсэндээ одоо олон олон энэ нийгэмд тустай үйл хэрэг хийдэг тийм юм сайн үйлс аяа хийдэг олон хүмүүс байгаа. Тэгээ тэр хүмүүстэй бас ингээм хамтраад бас тийм хүмүүст тусалж байна гэдэг маш их талархуу шта байна л да. Тэг илүү яг бид нэр ингээд энэхээр ганцаархнаа гэвэл юу ч чадахгүй тийм маш олон хүмүүс одоо ингээд бид нарт дэмжлэг болж байна. Монголд энэ хүүхдүүдийг хариуцсаж очиж гэр орноор нь явж байгаа энэ хүмүүс санаа тавьж байгаа хүмүүстээ бас маш их баярлаа. Тэг дээрэс нь одоо манай тийм манай давсыг бас үйлдвэрлэж байгаа Бат Зураг ах маань бас анхнаас нь эхлээл тийм бүх одоо хүмүүсийг хариуцаад ингээд энэ хүнд хэцүү анхнаас нь туулсан ажил дээр бас хийж өгч байгаа тий ажилчид болон тэгээд маш их нүсэр тий энэ цаа нь бол олон олон хүмүүсийн хүч хөдөлмөр сэтгэл орсон. Гэхдээ хамгийн гол нь бүх хүмүүс сэтгэл хангалуун байдаг нь ингээд хүүхдүүдийн төлөө тий ингэ гэдэг дээр айгу тийм кайфтай гэх юм уу баяртай байдаг учраас маш сайхан байдаг тий. Тэгээ танаа хамт олон ч гэсэн UBS хамт олон ч гэсэн ингээд дэмжиэд ураад тий бас энэ сайн үйлсийг дэлгэрүүлээд бас дэмжиж агаад болох цаг захирал болон гамт уяа тий ингээд хамт олон ч гэсэн маш их баярлж байна. Тэгэхээр бас маннаа давс манаас үйлдвэрлэгдээд ингээд хийж байгаа. Тэгээ дээрэс нь бас ажлын байрууд бас өшөө олон бий болох уу гэж бодож байна. Тэгээ бид нар ер нь бол яг коронавигийн хэлсэн байгаа тэгэлэнчлэн коронавигийн хүнд хэцүү цаг үед ажлын байр гаргаж бас үйлдвэрлэсэн байгаа. Биднэрт одоо тэг зарлаг маш их гарсан. Тэр ч гэсэн амаргүй байсан. Гэхдээ бид нар энэ хүнд хэцүүг даваад ажлын байраар хангаад Монголд тэ хүмүүсийг ингээд хийсэн байгаа. Тэгээ цаашдаа бас бид нар сая хэлсэн глобал жилчтэй одоо дэлхийд бас Монгол улсынхаа давсыг таниулах зорилготой байгаа. Солонгосоос эхэлнэ гэдэг. Тийм учраас солонгосч ч гэсэн үйлдвэрлээд одоо худалдаа авалт ихтсээд солонгосч хүн ам их те зах зээл томтой улс учраас бас найдаж байна. Тэгээ яг олон ингээд борлуулалт өндөрсөд ингэх юм бол Монгол бас ажлын байр бас томсож тийм ингэх байх гэж их найдаж байгаа бүхэл тал дээр. Тэгээ хамгийн гол нь хүүхдүүдэд хүсэл найдварыг өгч ингээд цаашлаад өргөжн тэлнэ гэж аяг их хүсэж байгаа тийм. Тэр бас баггүй баг богино хугацаанд ирээд бас тий тусламж үзүүлээд бас сайн үйлсээ аян хийж байгаа та бүхэнд маш их баярлж байна. Тэгээд мэдээж хэрэг Солонгос улсад байгаа тий бас солонгосын иргэд тий манай Монголын хүүхдүүдэд Монголын маань бас хүнд хэцүү цаг үед бас ингээд зориулаад маш олон ингээд тусламж үзүүлдэг энэ хүмүүс ч гэсэндээ маш их баярлаа гэж хэлмээрэн тий. Тэгээд та бүхэн маань ч гэсэндээ бас энэ үйлсэд бас нэгдээд мэдээж хэрэг зүгээр одоо юу гэдэг хүнд ингээд тусламж үзүүлээд мөнгө өгч байгаа биш тий. Давсыг худалдаж авснараа та бүхэн бас сайн үйлсийн аянд нэгдэж байгаа шүү гэд. Баярлалаа. Тэгэлгүй яах вэ? Үнэхээр маш их баярлалаа. Тэгээ та бүхний хүчээр цаашдаа Монголын ирээдүй бас хамтдаа босгон байгуулагданаа гэж бодож байна. Тэгээ дэмжиж өгөөрэй гэж хүсэж байна. Үзсэн цагаа зориулж үзсэн үзэгчдэд болон бүхэл хүмүүст баярлалаа. За тэгэхээр бас манна давс одоо компани бас хамт олон мөн цаана ажиллаж байгаа маш олон одоо сайн үйлсийн аянд нэгдэж байгаа энэ бүх хүмүүст нь маш их баярлаа талархаж байна. Тэгээд хүүхдийн уурал мэдээж хүүхдүүд маш их хэцүү байгаа. Тэгээд хичээлдээ явах тий. Одоо яг цаг хугацаа бол мэдээж төр хугацаагаар хүүхдүүдийн хичээл одоо гэрээсээ одоо хичээлэхэр болсон байна. Тэгэхлээр ч гэсэн бас ингээд ханиа томоо маш их байна тий. Тэгээд ийм цаг үед бас энэ
яг одоо хүнд хэцүү байдалтай байгаа хүүхдүүдэд тусласан нь маш их баярлалаа. Тэгээд үзэгчдэн маань гэсэн дээр доор хутсны дугаараар бас дэлгэрэнгүй мэдээллийг аваад бас давс худалдаалж байгаа цэгүүдээс бас давсыг худалдаж аваарай гэж хэлмээрэн. Мэдээж эко зүйл гэдэг бол маш одоо яг хүний биед эрүүл дээрээс нь одоо юу гэдэг та бүхэн ирээдүгээ бас яг одоо тий эрүүл мэндтэй анхаарч байгаа шүү гэсэн үг шүү. Тэгээд танаа хамт олон баярлалаа. Тэгээд үзэгчдээ гэсэн дээр маш их баярлалаа. Тэгээд кофе цайг нэвтрүүлэхдээ хамт байсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Үргэлжлүүлээ. UBS-тэйгээ хамтаагаарай. Олон орны олон төрлийн давс байдаг ч миний сонголт эх орны эрүүл, яан жанстай